санаачилсан болон учрал нарын гишүүдэд санаачилсан хуулийн зүйг нэгтгэж байгаа шүү. Нэг хууль санаачилагч нь сайн нэг үг хэлчихлээ шүү. За тэгэхээр энэ хуулийн цаашдын хувь заяанд би шууд нөлөөлөх байх гэж бодож байна. Нэг. Хоёр. За сая түрүүн би хэлсэн энэ баахан бусад гэдэг баахан шаардлага хууль дээр тавьдсан байна. Энийг яналж байгаа юу гэсэн чинь оо яг хэлж байгаа бусдууд ч бүгдийг нь яналтсан байгаа гэдэг. Надад бол ингээд танхимд бол хэлсэн. За би бол яг хуулийн өргөн барьсан төсөл энэ санал хураалгаж байгаа саналын номер 2-ыг яг тулгаж хараа уншаа яваад байгаа. Одоо бидний санал хураах гэж байгаа 17 дугаар зүйлийн 17-гийн дугаар зүйлээ дээр нэмж байгаа хасж байгаа томьёолыг сая үнссэн. За энд хасагдж байгаа дотор лав тэр бусад гэдэг чинь алга байна. Өөрөөр хэлбэл бусад гэдэг зүйл чинь үлдсэн байна. Жишээлбэл 17-гийн 1-7 хувийн тэтгэврийн сангийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл авах хүсэлтийг дараах баримт бичгийн хамт хороонд хөрвүүлнэ. 17-гийн 1-7 бусад баримтчиг. За одоо бидний сая санал хурааж дэмжигч байгаа 17-гийн 15 хамгийн сүүлийн үгэлэр байна. Та бүхэн уншаарай. Хувийн тэтгэврийн сангийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл тавигдах нөхцөл шаардлагыг тогтоосон журмыг хороо батлана. Энэ зөвшөөрлийн хуулийн концепттэй нийцэхгүй байна. Бид зөвшөөрлийн хуулиар ямар концепт гаргасан гэхээр тусгай зөвшөөрөл олгохдоо хүнээс шаардж байгаа шаардлагууд, бичиг баримтууд зөвхөн зөвшөөрлийн хууль бичнэ. Зөвшөөрлийн хууль бичигдээгүй ямар нэгэн журмаар, хэн нэгэн даргын батлсан журмаар нэмэлт бичиг баримт шаарддаг. Нэмэлт хэм хэмжээ тогтоодог. Нэмэлт шаардлага тавьдаг энэ бүх зүйлийг бид зөвшөөрлийн хуулиар цуцалсан байхгүй юу? А тэгэнгүүт одоо энэ хуулийн чинь концепт юу болоод байна вөхөр? Жишээл 17-гийн 15 одоо санд хураагаа дэмжигдвэл энэ хууль зааснаас нэмэлт шаардлагыг хороо батлана гэдэг ийм заалт бид нэр батлах гэж байна. Хороо ямар нэмэлт шаардлага тавих вэ гэдэг өөрөө мэдэх гэж байна. Хороо өөрөө ямар нэмэлт шаардлага тавьжгаад хүний имийг цуцлах боломжийг бүрдүүлэх гэж байгаа. Бид ийм хууль зүйн техниктэй 20 жил явсан учраас хуулиас гадуур тэр хороо агентлийн дарга сайд гисэн хүмүүсүүд чинь хуулийн дээр гарч авилгацсан. Хүнээс нэмэлт бичиг баримт хүндрүүлдэг, удаадаг, шаарддаг авилгацсан төртөө болсон. Бид дийлхээ болсон учраас зөвхөн хууль зааж заасан үндслээр л хүнээс иргэдээсээ бичиг баримт шаарддаг. Хууль заасан хугацаанд нь шийддэг бай. Хууль заасан бичиг баримтуудыг өгсөн байвал тэр хүний зөвшөөрөл автоматар олгогддог бай. Хүнээс хамааралгүй болгоё гэдэг. Энэ авилгагүй болох, авилгаас урьдсан сэргийлэх ийм эргэцүүлэн шинтгэлүүдийг хийж байгаа маа. Тэгэхээр энэ ерөнхий үзэл санаанд энэ бусад хууль дээр хэм хэмжээ тогтоочоо дахиад тэрийг нь хороо тогтоогоод байх энэ заалтууд чинь одоо асуудал үүсгэнэ хэрэгжилтэн дээр. Дараа санхүүгийн зохицуулах хорооны дарга гэдэг бол хэнт тусгай зөвшөөрөл өгөх, хэний тусгай зөвшөөрлийг хүчингү болох, хинээс ямар бичиг баримт шаардах гэдэг ийм хуулиас хүрээ хязгааргүй эрхтэй болчихно. Би энэ асуудлыг хоёр дахь удаагаа энэ санхүүгийн зохицуулах хорооноос орж ирж байгаа хууль дээр анзаарч байгаа. Нэг нь виртуал хөрөнгийн хууль дээр байна. Маш их журмыг, маш их одоо хим хэмжээнүүдийг санхүүгийн зохицуулах хорооны дарга тогтоон 10 хэдэн журам байсан байхгүй юу? Тийм учраас энэ юроосоо ийм байж болохгүй ээ. Энэ санхүүгийн тэгвэл энэ хуулиар санхүүгийн зохицуулах хорооны дарга энэ хуульд доторх бүх харилцааг журмаар зохицуулна гэдэг ганц үгтэй хууль баталчгаа гэдэг үг хэлжээсэй. Тэр үед виртуал хөрөнгийн хууль дээр боломжтой бүх харилцааг бид хуульчлах хэрэгтэй. Хууль ойлгомжтой байх хэрэгтэй. Энэ хуулийг уншаад иргэн хүн ямар бичиг баримтыг бүрдүүлэхий, юуг зөрчвөл би ямар хариуцлага тооцохыг гэдгийг ойлгодог байх хэрэгтэй. А энэ журмыг харахаар тэнд нэг санхүүгийн зохицуулах хороо дахиад нэг нэмэлт шаардлага тавих юм байна. Дахиад журм
За. За хоёр зүйл хэлье.